За бүгд найрамд Монгол Орд улсын гавьяат жүжигчин Гомбын дорж дэрэм Баатрин Ламжуу гэдэг хоёр сайхан дуучны хос сум гарч байгаа дүүд бид их баяртай байна. Энэ сайхан цомгийг гаргаж байгаа үр хүүхдүүд төрөл садан бүгдээрэнд нь бид бас баяр хүргэж байгаамаа. Тэгэхээр зэрэг Монголын дууны урлагт ялангуяа Ardiin дууны урлагт энэ хоёр хүний байгуулсан гавьяат үнэхээр их юм. 1950-ад оноос улсын ардын дуугийн чулга хуучнаар бол Монголын дуу танцны ансамбл гэж байх үед ороод тэр үеэс өнөө хүртэл одоо энэ олон сайхан дууг дуулж, урын санд оруулж, хойч үедээ өлөөл үлдээсэн гавьяатай. Тухайн үед социализмын асуудал эд өрнөж байсан тэр үед ардынхаа уламжлалт урлагийг анхудаа өөрийн уран төдийгүй дэлхийд урсгалаар алдартай хоёр уран бүтээлч нэг гэрт хамт амьдарч нэгэн түүхний жаранг одооны 90 100-тай аваад үлдсэн хийж бүтээсний одоо үнэлж хэлэх юм бол одоо олон янзын сайхан бүтээлс нэг ануусаа том юм их юм. Үнэндээ алтан мөнгө хоёр соврог байсан юм бол одоо Монгол улсын гавьяат жүжигчин Баатрин Ламжуу гэж энэ хүн бол Завхан аймгийн Алдархан сумын хүн. Алдархан сумд бол Улаанбаатарчил төрсөн гэдэг ээж нь Сэрэн Пэлгэж нутаг усанда бас алдартай сайхан дуучин байсан. Ээжигээ дагаж найр наадам дээр дуулж өгч дуулахын сайхныг дуулах хэрнийг бол тэндээс ирэл сурсан гэж хэлж болох юм байна. Дуугаараа угсан дуучин гэж байдгаа. Тэгээд Ламжуугийн овог бол ерөөсөө жаахан шаргын Ламжуу гэдэг. Жаахан шаргыг үнэндээ дарангачууд гаргаж ирээгүй юм шүү. Дарангийн жаахан шаргыг бол Ламжуу багшил гаргаж ирсэн юм шүү дээ. Тэгээд анх нөгөө 70 онд чинь баригад явал тоглолт ингээл явсан чинь уртын дуу дахиулж байгаа байхгүй юу. Тэгээ бид нар бүр гайхаад хөө ямар гоё юм бэ. Уртын дуу ингээд дахиулт юм. Бүр үнэхээр гоё дуулдаг гэсэн. Тэгээд бид нар бүр жаахан шаргыг Ламжуугаар дандаа жаахан шаргыг дуулахад бид нар бүр өөрсдөө бүр дагдуулсаар хагаад 60 хоногт жаахан шаргыг бас хамт ингээд дуулдаг болсон. Ламжуугаа бол бие жаахан гисгэж байгаа л жаахан шаргаар дуулна шүү дээ. Нях гоё юм луу хээтэй юм гоё дээлтэй. Тэр үед ч одоо тэр луу муу тийм гоё торог моргоч их ховор байсан шүү дээ 70 онд бол. Тэгээ тийм гоё дээлтэй, нэх гоё булган малгайтай. Тэгэл ингээл бүгд найрамд Монгол Орд улсын гавьяат жүжигчин Ламжуу гэл ингээл зарлахаар л би бүр өмнөөс нь айгаа чичирчдэг. Одоо ийм ундаг үнтэй би яаж дуулна гэл анх одоо тэр хатан болж дуулах гэж байгаа. Тэгэл ингээл харахаар л нэх сүртэй харагддаг. Тэгэл сүүлдээ бүр өөрөөрөө бахархадаг болцсон нэг айхаа байгаад. Тэгээд энэ жаахан шарга гэдэг дуунд бол би маш их тийм дуртай байд юм бас үе үе дуулж явдаг дууны нэг баг. Жаахан шарга тэр өдний Ламжуугаан тэр дуусан уртын дуу үнэхээр хамар ширхэлж өөлж нулимс самсайдан урсхийг бол би олон удаа үзсэн. Сүхбаатар аймгийн Халзан сумд очиж тоглоход нь жаахан шарга гэдэг дуу 3 удаа дахиулж өөр дуу үлгэр жаахан шарганд дуулж байгаа. Тэгээд одоо хүн одоо жигтэй хүн сөгдөж оноод урд нь тэгээд одоо их тийм Тэнгэрийн бурхны дууг надад тэнхээ өглөөгөө тэр үг их мундаг найрагч шээжний их сайхан үгтэй хүн байсан. За Ламжуугаа та намайг миний 80 насыг ир болголоо. Таны энэ дуу сонсноор миний шээжний багтар айлж, миний үдсэн харсан, амьдрсан зовлон зүдгэрийг нэг бүсэн арчиж хийж намайг сайхан үед энэ дуу намайг тэнхрүүлээ. Үнэхээр энэ далдын шид дуунд байд юм шүү. Ламжуу ягаад чи тэг сайхан дуулдаг хөхтэй
Уртын дуун шуранхай гэдэг нь янз янз. Одоо зарим ус шуранхай хийж өгнө гэдэг. Шуранхай дээр очиод хоолой нохонод яад юм бэ? Хүрхээ байх гэдэг юм. Тэгэхэд өнгө өчлөгддөг. Танаад ч зөв яваад байдаг. Гэхдээ тэр өнгөндөө хүрэхгүй. Өөрөө хоолойгоо яад юм. Би одоо тооч биш. Мэдхгүй. Тэгэхэд ламж бол тийм байхгүй. Яг тэр юуг нь яг хэвээр навааж өгчдөг. Тийм алдартай сайхан дууч. Жаахан шаргыг бол их сайхан гаргаж ирсэн одоо цохилго нь бол уртын дууны цохилго нь бол ламж багшийн тэр нэг энэ одоо энэ шүү. Бусдад дуучин бол ердөө тэгдэггүй. Би бас тэрнээс нь жоохон тойрдог штэ. Ягаад гэвэл одоо тэр сайхан гайхамшигтай хийчихсэн тэр юм чинь одоо би энэ тэр хойноос нь хийгээ юу юм бэ тэр яг адилхан хийж чадахгүй шүү дээ. Тэрнээс илүү хийж чадахгүй бол тэрийг тойрол явуучих хэрэгтэй. Би бол тэрийг тойроо явуулсан хүн байхгүй да. Томоочила мохэ Библи ингээд дуулдаг. Дээш нь жоохон гатгаад дуулдаг. Ламж багш бол тэр нэг үг л их гоё дуус. Анх удаага тэр олон морин хууртай дуулж үтсэнгүй гинэ. Жаахан шаргыг 10 морин хууртай дуулж гин. Тэрүүнийг бүр дүрсжүүлж байгаа юм шиг бидэнд ярьдаг байсан шүү дээ. Ард ингээд 10 морин хуур суугаад ингээд тоглохоор хажуу талд хүн жаахан шарга гэдэг юм шиг сонсогдоод байсан гэж тэгж тийм сонин өндөр мэдрэмжтэй. Жаахан шарга шогшондаано гэж Библи гэж байна. Багш бол тэхгүй. Шогшондаано ингэж чинь. Ингүүлэл тэр гэдэгтэл хүмүүс нураад өгсөн. Ерөөсөө л тэр л хамгийн гоё болсон. Тэгээд л одоо ер нь бол жаахан шаргыг бол дарангчууд гаргаж ирээгүй ламж багш гаргаж ирсэн гэдэг нь тэрнийг л нуглаагаар л гаргаад ирсэн. Тэр нь бол одоо яг уртын дуундаа бол тэр бол цоглох биш бөнжигнөх хөдөлгөөн гэдэг юм. Дорждөрмгоо өрийн санг аваад үзэх юм бол 1930-аад оны дунд үеийн одоо алдарт дорждог гуайн соёл эрдэнэ алдарт дуучин дугуйчийн Баян Монгол өхөрчин хүүгээс ахуулаад 50-аад оны үеийн манай гончиг сумлагаа Сингэ нарын хайрын дуу за тэгээд цэндийн тасгийн дуулан хүлээж суун задгай нисээ төрмөр байна гэх мэтлэнгээр бүр тэр 40 50 30 40 50-аад оны дуунуудаас өнөөгийн дуу хүртэл дуусан ховорхон сайхан дуучин. Энэ хүний урансанд Ардийн дууч бий зохиолын дууч гэхдээ Ардийн дунд илүү зонхилж орсон гэж боддог. Дор тэрэн гэдэг дуучин бол үнэхээр уран дуучин тэр нуглаа хоолой ямар чимэн нандин хийдгэлээ тэр өнгөн ямар сэлгэр зүлгээ тавьчихсан юм шиг тийм сайхан тунгалаг өнгөтэй. А дуулахдаа бол үнэхээр шигтгэж дуулж байгаа юм шиг, шигтгэ хийж байгаа юм шиг, хаа нэгтийг ялалзаад байгаа юм шиг тэгж шигтгэж дуулдаг үнэхээр гайхалтай сайхан дуучин. Дорждөрмгоо хоолой бол нэг удааны хоолой болохгүй байна гэсэн удаа нэгэхэн ч үзээгүй. Энэ олон жил хамт ажиллахдаа хоолой нь ерөөсөө тэр юу юм бэ? Хүний хоолой биш юм шиг одоо
хонгох шиг гэж хэлдэг. Шүнжэнгөө дууссан ч яг гоо зарим нэг газар шүн оройтж очиод үзийгээд нөгөө хөдөөнийхэн чинь хүрээд ирдэг. Тэгэхэд бид нар чинь манайхан чинь цаашаа гэж болдгоо штэ. Одоо бид нэр тоглолтоо хийгээд дууссан. Одоо унтаж амарна гэхгүй. Тэгэл дахиад дуусахад дорж дөрөнгөө олон удаа дахиул юу ч бол хоолой нь улмал удаа сайхан болоод байдаг. Шөнийн цагаар хүний хоолой унтдаг байхгүй. Тэгээс одоо тэр сэрхэд хэцүү байдаг. Хоолой жоохон ингээ саралтад ирд. Тэгтэл дорж дөрөнгө гох зүгээр хонгор шиг жингнээ явдаг. Нэг удаа банкан багш онцолсчихэд танаа дээр мөрнө ахар сайхан дууч юм шүү. Ган хаалтай үе юм гэж. Банкан багшийн нэг дүгнсэн. Тэр банкан багштын зөвлөй юм. Сайд байлуу, орлог сайд байлуу. Орлог сайд ирсэн байна. Тэгээд тэр нь биднээс ер нь тэр ган хаалаа гэж. Тэд нэрлэдэг байлаа. Гурван шин одоо Төв аймгийн Эрдэнэ санд суманд дорд дөрөнгөг шандшинтай бид гурав явуулчихсан чинь цагаан сараар зүгээр. Гурван шин одоо тасрахгүй болж байгаа. Нөгөө шансных нь утсан тасраад байхгүй болоход хөгжимгөө дуулаад. Ерөнхийдөө би дэрмийн хчийг ерөнхийдөө жаахан сонсоод дэрмийн хчийг дуурайд дуулах гэж оролддог. Тэгээд манай энэ ахмад удсан хаа нэг дуулахаар дэрмийг минь санагдууллаа гэдэг. Надад бас урам хайрлт юм аа. Би хувьдаа хуучир хөгжмийнхаа ардын манерын хичээл дээр дэрмээ хчийн нэлээд хэдэн дуунуудыг одоо судалж тэр хүний манерыг тусгайлан одоо хуучир хөгжмөдөө ингээ сургадаг. Үнэхээр онцгой тэр хүний ардын тэр өнгө аяс дууны өнгө аясыг хуучир хөгжмөдөө хөрвүүлэн манерт тоглоход бол үнэхээр ардын хөгжмийн тэр өнгө аясыг бол маш сайхан баяжуулж өгдөг. Дэрмэгч маань бол их сайхан гүндүүгөө эршүү тийм нэг сайхан алиа хошин марзан баригаад явна хамгийн сахилгагүй 92 оноос хойш лагерт бидэнд цуг гараад тэгээд их сайхан үе хичээсэн. Их хүнлэг сайхан сэтгэлтэй өөрөөсөө жоохон доохон тийм амьдралтай бол өөдөн татах. Тэр бол над туссан одоо хүртэл над бол байдаг. Одоо хүртэл бодож ил явдаг. Тэгтээ би бол дээр ирч байхгүй дээ айлын том байсан. Тийм учраас ирчтэй хүн ийм л байдаг байхтай гэдгийг бол над бол санаа авахгүйсэн. Анх удаага хамт барьгээд явж байгаа. Тэгээд дэрмэгчийн дээр тайзан дээр их гоё зогсдог юм байна. Хөлөө их гоё тавь зогсдог. Би тэрийг айгүй хажуунаас нь хардаг. Яг хөдөө барьгээд яв. Ерөөсөө эрэгтэйчүүдийг яаш тэрийг нэг цөмөрөө нэг барьж яваад нэг жаахан айлгаад тархи. Дандаа тэгж хүнийг урайлдаг. Тийм марзан хүн байсан. Тийм тэгээд дуулахаар бол агуу. Ийм сайхан хоёр хүний инсийдийг хийж ягаад маш их өр хүүхэд одоо энийг хийсэн тусалсан бүх улсуудад одоо маш их баяртай байна. Охтын бүжиг гэдэг дуутай бүжиг гэдэг байна. Зөөрдаа сүнгийн солбог гэдэг ингээд нөгөө хөгжмийн яамд ороод дууч дуулдаг байхгүй юу. Дэрмэгчийн дуустай хадаж өгнө. Тэгээд гарч ирээл дэрмэгч бас их марцсан тий. Гарч ирчихэл за чи хөдөлгөөнө буруу хийсэн шүү гэж байгаа байхгүй юу гээд ингээд нэгэд яваад чинь тий. Тэгээд үнэхээр бидэрт өөртөө өвлгөр дуурайл үзүүлэх талаар өстой үнэхээр гарамгай байсан.
залуучуудад бас нэг юм хүсээ тэрийгэ одоо хүн амьтантай уулзаж учрах гад ч юм уу тэрийгэ хэлж чадахгүй гарч чадахгүй байх юм бол мэдсэн юм шиг үгүй яваач тэр хөрөхөд ирж байгаа бол битгий ороо тарай чи буудалд эртдэрийн шүү гэж хэлээд тэгээд хаяа зүнхнээс нь ганц л ярих хараад та нар одоо нэг жоохон уухал гэж байгаа үстэй. Тэгээд хэдэн арчвал орондоо уух юм бол маргал зэшүүн октоодтойгоо цуг яваарай гэдэг гэж хэлдэг ийм сайхан хүн байсан. Тэгээ би тэр одоо нэг саруул талын өрөөлгээд одоо нацаг дөрж зохиолч нэг кино байдаг та. Тэрний нэг учиртай гурван цэнхэрлээ харагдах уулыг би дэрмийн хичээр заалгаж ирсэн. Одоо ингээд сонсохтой зэрэг би бас нилээ дэрмийн хичээ нилээн гоё тэр нуглаа нэг юм орцсон юм шиг одоо надад санагддгийг. Тэр үедээ би ерөөсөө мдээгүй. Цэнхэрлэн харагдах цэцэрлэг сайхан Ер нь одоо өөр хүүхэд нь бол 6-аар их мундаг, 6-аар сайн хүүхэдтэй хүн. Энэ эдний хүүхдүүд л. Манай ээж олон ах нартай учраас тэр аав нь бол ерөөсөө айгүй их эрхлүүлж өсгсөн. Тэгэл амттан болгоныг ээжид өгдөг. Тэгээд өнөө олон эрхтэй хүүхэдтэй болохоор аав нь хөрх амтан ганц охинол гэдэг байсан байна. Тэр үе чинь чихэр ховор байсан. Тэгээ аав нь одоо сум руугаа орохдоо охиндоо их чихэр авцарч өгдөг гэнэ л дээ. Тэгээ нөгөөх нь яг ах нартаа ингэж тарааж өгчөөд өөрөө бүгдийг өөртлөөд гардаг. Хонд явдаг гинэ. Хонд явахдаа идэж тэгээ одоо палагтай штэ мэдээж хэрэг. Тэгэнгүүт нөгөөхөө цацаад өвсөн донд цацдаг байсан гэдэг. Одоо залуудаа нөгөө гэрт амьдарч байхдаа хоёлаа төлөө өрөддөгсөн. Тэгээд манай ээж нөгөө эхлээд төлөөг нь хөрөжжсэн ингэж ядраад байна гэж хайчаад орчдөг гэсэн. Тэгээд аав ганцаараа төлөг өрөөдөл оруулдаг тийм. Ээж гол нь дороо ингээд юу н гарчдаг. Гэртээ ороод нэг аяг цаа угаал эргээл инээд алдаад гарч ирдэг. Тэр үе чи ээж хоёр чинь ажлынхаа хажуугаар айгүй хөдөлмөрч улсад байсан. Яагаад гэвэл хүүхдүүдийнхээ идэж уух борцгийг амралтынхаа байгаа өдрөө хувийн саваар нь бэлдээ тавьчихдаг. Төлөм одоо бол хаглаад хураагаад юу яа намайг жоохон баг гэрт байхад яг тэгдэг байсан. Дэнжи дээгүүд ирүүлзээ дэнжи айлууд мэдчихин шүү. Дэндүү чимээгүй явахгүй л дэрхтэх нохоо яшуугаад нэг юм шогдуу энэ тэр одоо харин миний чихэн сонсогдоод байгаа юм шиг байдаг. Ийм сайхан хоёр дууч юм аа. Тэгээ багшуулж жавхлан цүргээгээ ярьдаг байсан да. Торгон дээр өмсчихсэн нэг ёстой нэг намирсан юм шиг ингэж дуулсан хүн шүү дээ. Ингээл нэг л тоос татсан олон шарга морд дахиад ирэх шиг тэгж дуулдаг юм байсан шүү дээ. Алхалууланхан лоо ингэж хийн. Лууланхан гэхгүй шүү дээ. Алхалууланхан яг л одоо ингээд л ганхуулаад л жигтэйхэн тийм гоё дуулдаг юм байсан. Тэрэндээ бас өөрөө их хайртай. Тэрэндээ их хайртай. Хоёр онд одоо улсын шгшээд 2 ч удаа улс яврах болцсон байсан. Тэгээд ламж багш маань чи ер нь уртын дуугаан дуулуул яасан юм чи нэг шалгуулаач гэд. Тэгээд тусан шарав багш нар шалгуулсан. За тэгээд
одоо их спортоо хаях гэцүү 25 настай. Их урлаг руу орохоор юу ч мэдэхгүй бас хэцүү. Тэгээ хүний хувьд энэ сайхан зөв зам зааж явсан багш нарын мэл буян эдийн зэрэгтэй энэ сайхан нөхдийнхээ хамт ингээд төрдөө үнэлэгдээ төмөөлөндөө харилцаад түүхэн бүтээлцэл явж байна. Тэгэхээр энэ багшийн минь алтан шар зам намайг бол ингээд энэ их урлаг энэ сайхан ардын дуужгийн чуулга руу оруулж өгсөе. Дамжигол юм ихтэй айч их цэвэрч. Тухайн үед чинь одоо тэр автобусанд сомд төхөд очил зөнхөн дотроос цагаан замсаргаа зангаа зүгээл. Одоо чи хөхөөлийн хүүтэн чинь задгай машинтай барьгээд ирж байгаа битүү ор шараа явахад буугаад одоо нэгдлийн дарагтай болсон, намын дарагтай болсон гээл. Тэгээд үзэл судлын ажилтсан бол ерөөсөө өнгөс өөрийнх нь бие авч байгаа харагддаг ингээд. Бид нар ч одоо ачааны машинтай ингээд 45 хоног 60 хоног ингээд хөдөө барьгээд явна шүү дээ. Тэгэл ингээд зочид буудалд очиод тэгэл устасанд орчоод тэгэл тэр буудалтаа тэр халаад өмссөн тусгай зориултын гой таавчг өмссөн. Бид нар ч бүр гайхаад ингэж явдаг юм биш тий. Ингэдэм бэ нэгэл тий. Бид нар ч өстой мэдэхгүй шүү дээ. Нөгөө шараагаас арекс нэг угааж авчаад тагаад өстой хоолунд хайгаад ингээд явчихдаг. Тэгээд их шаардлага өндөртэй бид нар ч айн эчин ч гэж ихтэй хин. Одоо 77 онд би цуулгад орсон шүү дээ. 10 хэдхэн настай. Тэгэл тэр үед эд тэр социалист хөдөлмөрийн барьгаад бид нар ч одоо тэр юм хумаа их бичнэ. Одоо тайлан за тэр архив. Одоо тэр архив бидний хүүхдүүх одоо бол үнэхээр тэр хүний тэр цэгцтэй тэр сайхан юмнууд бол одоо үлдсэн фондонд айл дээр үеийнхээс эхлээд тэр дууны одоо өөрийнхөө дуулсан дорж дэрэмгуайн дуулсан тэгээд бусад дуучдынхаа дуулсан дуунуудыг ингээ хадгалдаг тийм нямбай хүн байсан. Өөрөө нэг тэрүү хинтэндээ ламжгол их сонин чок гэж яриад бас нэг гэдэг сони нэгэдэг бас яжтай тэгээд нүдний хөмснө ингээд дээшээ дааш өдөд сони яадаг. Болор тавг ийм манайд ийм болор ийм эвэр уртаа юу байсан байхгүй юу? Одоо тавг шиг том эвэр. Тэгсэн чинь нөгөөхөө ч угаагаал банд нэг сэрхээ байжснаа өнөөхөө унгаага тагалжлаа. Тэгснэ дөртөрмэ чи хардаа ямар гоё хагард юм бэ гэж авч байгаа юм чи. Тэгээ нэг удаа баргээд явж байгаа дорнт руу явж байсан ба хинтээ дорнт чивлээ явжсэн байх. Тэгсэн чинь тагнуул тоглоом тоглохгүй. Тагнуул гэж нэг тоглоом тоглоод. Тэгээд бүх хүмүүс ингээд хоёр хуваагдцсан. Энтийн хоёрын шивнээд л яваад тэгэл одоо нэг өөрийнхөө талын хүний болгоод. Тэгсэн чинь нэг үсэн за одоо энэ тоглоом дуусахтанд орж ир одоо ерөөсөө одоо ингээд нэг 20 минут буудан зарлаа. Бүх хүн одоо бэлэн байгаарай. Тэгэл буудан зарлаа гэж ингэсэн чинь хүн бүгдгүүдээ алга болсон. Хаашаа ч мэдээ сумаар нэг ороо тоглолттой алга болсон. Зарим нь болтгоо. Тэгсэн л ламж угаал би айгуу сайн ламж. Амьсгац яасан бэ ламж. Би бууцсан шүү. Би бууцсан шүү. Тэр алгааг би бууцсан шүү. Одоо штаб дээр мэдгдэх гэсэн чинь амьсгац. Тэр миний хажуур хүүсэнтэй тэгтээ битгэхгүй бодолцсон яас бүтэхгүй. Би алгааг бууцсан шүү гэдэг. Атар сэр мэтэрсэн суулгаж байгаа л урлагийн болох асуудал юм байдгийг ар гэртэйгээ их сайхан холбоотой олны дунд ингэж бие авч явах асуудал гэж амжгаа хэрнэ дор дэрэн голоод хүн чиний асуудал хэрэгтэй. Урлаг гэдэг чинь хүн юм шиг байна. Тийм ч учраас Монголын үндэсний ясны ардын богино дууны холбоо Монгол улсын гавьяач жүжигчин Даваахүү эгч маань ширүүн тонголог байх үедээ дор дэрэн багшийнхаа дуулсан соёл эрдэнэ Баян Монгол гэх мэт олон сайхан дуу байна. Хард оргон хамжаар байна. За тэгээд олон сайхан дуунуудаас би судалж, сурвалжилж, сурч өөрийнхөө дууны одоо урын санд өөрийнхөө дуулах нам төрхөнд дор дэрэн багшийнхаа дуунаас би шингээд тэр хүний тэр уран нуглаа гайхамшигт амьсгаа тэр үгийн утга яруу тэр зүрхнээсээ мэдэрч байгаа тэр мэдрэмжийг л би одоо сурахыг хичээж явсан юм да гэд надад нэгэнтээ дурссан юм аа. Одоо уран бүтээлч нэр хүндийн хувьд том чиглэлээс гисэн биднийг одоо энэ залуучууд энэ жижиг юмнууд гэж ерөөсөө ялгадаггүй. Яг л өөрийнхөө өөр хөвчөөр харьцдаг. Өрмийн ихч энэ тэр хүнлэг энэрэнгүй ээж талаасаа
нуруу гүш дэрмийн их хоёртойгоо би их дотно болсон. Тэг миний ичгэл санагдаад. Хөгжилтэй ажил дээр бол яг шаардлага өндөр тавина. А энгийн үедээ бол ерөөс яг бид нартай ингэж зэрэгцээл бүр ингэж уриалал явчих шүү дээ. Бүжгийн дуу бас ингэж дуулна шүү дээ. Тэгэл дэрмээ их чи ингэж гарч ирэл дараад нийтэхгүй. Үгүй хин нэрвэл зоохтой тэр шалдын нүхийг тоолоод яваа. Гээл бүр тэгж марцсан тий. Ламжууд аргаас айгаал хэвээр. Бүр хэрвээ ямар нэгэн юмд алдаа гарах юм бол ерөөсөд яг дорно. Бүр яг тэр тухай чанга байсан тий. Ахмад үеэ хүнлэх тал дээр бид тэднэрээсээ сурсан шүү дээ. Бид нэг баригд явж байгаад одоогийн энэ чойрт очлоо. Тэгээ бид нэг бас нэлээ ядарч очиод нэг гаанзанд хоол ичсэн. Хоол ичсэн чинь гаансны үйлчлүүлэгч дараа нь одоо нэг энэ төмөр тав гэжтэй тэр үеийн. Тэгээ танаа жүжигчд л үгүй хийчлээ нэг төмөр тав алга болчлоо гэд ингэ нэхэд байдаг. Тэгэл би нэлээд сууж байснаа нөгөө хүүхэнд чинь би уурлаад хэлсэн. Бид нар ядарч үдэрч ингэж одоо уран бүтээлээ хийгээд явж явах та нар бид нарыг битгий ингэж мухаа харьц. Бид нар тийм булгаажил хийдэг суудч биш. Гэсэн чинь нөгөө хүүхэн маань намайг загнадаг. Тэгэхээр нь би уурлсан. Танаа төмөр тав гэдэг бид дэлхийн олон орнд явж балар тавганд иддэг усыг хэлчихгүй. Тэгсэн чинь баргийн яваад ирсэн чинь би арга хэмжээнд орчдөг. Яасан гэсэн чинь үлжээр тэр чойрт очиж ганцны үйлчлэгчтэй буруу хийцээ. Энэ одоо бүдүүлэх харьцан тэн дээрлэгсэн гэдэг. Тэгээд би ингээд одоо ирээд бас арга хэмжээнд орж ирсэн. Тэгэхээр үнэхээр зарчимч тэр буруу зөрүү харьцах асуудлыг үздэг. Хүнтэй ер нь хинтэй ч болов маш зөв ийдэг, маш их сайхан ярьцчих хэрэгтэй. Урлагийн хүний ганц одоо хүнээс ялгарах онцлог бол энэ байх ёстой. Чи бол буруу хийсэн учраас чамайг би арга хэмжээ авсан гэж хэлжсэн. Тэгээд тэр сургаал бол бидэнд одоо надад бол одоо болтол байдаг шүү. Тэгээд би өстой хамт багштай нэх баярлсан эцсэн нэг юм байдгийг. Тэр нь манайханд одоо нэг Австри гутал гэдэг нэг 270-ын гутал гээл нэг тийм гутлнууд ирлээ. Чуулгат нэг хэдхэн ирлээ тийм. Тэгээс ирсэн чинь ангиудад нэг суглаагаар өгөөл байсан. Тэгээд манай ингээд нэг 4-5 ирэл би цуглаа сугалж чадсангүй. Тэгээд нэг эмнэлэгт 2-3 хүн хэвдсэн байсан. Тэрний гутал гээд нэг 2 гутал үлдсэн байж байгаа. Тэгсэн чинь би гутал байхгүй. Би нэг сахилгаан нэвдэрсэн гутлыг ингээд зөөрүүлээд эрдэнээр ингээд уйлчаад өвднийхэн дотор өвцөө байсан байхгүй. Тэгсэн тамж багш маань одоо манай энэ шинэ ирсэн энэ дуучин одоо ингээд гутал байхгүй хар ийм юм өмсөж явж ингээд миний өмдөг дээш нь шуугаал харуулаад энэ гутлыг суглуулахгүй сэвэн сүнтэй өгье гэж тамж багш тэгж ижил тэ би ичсэн баярсан хоёр ихтэй эргэжтэй бэтэр тэгж тамж багш маань нэг тийм сонин юу болж байлаа. Манайхаар урлагийнхан чихэр нь тэгэл үнэ айгүй олуулаа бужигнаал чимгээ төгөлдөр хуур тоглоод хин нааня явчин тоглоод тэгээд сэрэнж байх нэргүй ихчгээд хоёр найсан төв амьд байдаг байсан. Тэд нар ярьсан. Тэгээд зарим нь дуулаад бүр гэрээр дүүрэн бужигнаа. Бөөн шууган дундал байдаг байсан үнэндээ. Ээж аав минь захиж хэлдэг үг бол ерөөсөө та нар минь хүнийг л хайрлаж яваарай л хамгийн их хэлдэг үг нь тэр. Тийм ч учраас манай гэрийн хүргдүүд бэрүүд үнэхээр сайн улсууд байдаг. Тэгээд энэ айлд би өргөн болж орсон. Тэгээд хүмүүсийн хувьд бол хувь хүнийхээ хувьд үнэхээр надыг маш халуун маш одоо дотн хүлээж авсан. Тэгэхээр тэрэн дээр бол би бол анхнаасаа баяртай байдаг. Дорж дэрэм Атомичийн дууг би жоохон пианер байхдаа пианерын ордонд Баян Монгол дуугаа дуулж байсан шүү. Тэгээд ер нь дуусч хүн гэдэг бол зүгээр нэг хоолойны сайхнаар биш, зүгээр нэг ноот сурснараа биш. Ухаанда сэтгэлдээ тэрнийг дүрслэн бодож, нүдэндээ харж, зүрх сэтгэлээсээ дуулах юм бол ард түмний сэтгэл оюунд хүрч чадна гэж манай энэ хоёр дуучид хоёулаа тийм сайхан дуучин.
Энэ хоёр одоо хүнийхэн ардын урлагийн энэ их өвийг бол одоо бид цаашид улам их судалж хоошид одоо энэ өв сандаан одоо оруулж баяжуулж оюутнуудаа одоо сургаж цаашид түгээн дэлгэрүүлэх ийм ажлыг бол бүр одоо хөтөлбөрийнхээ дагуу ингээд хийж эхлээд байгаа мөн цаашд ч одоо ингэж хийх болно. 20 дугаар зууны гайхамшигт ардын дууны энэ мастерууд маань Монголын хойч үеийн уран бүтээлчдийн томоохон судлагдсан юм. Энэ хоёр маань үнэхээр шидтэй. Зүрхэнд тэгэл Монгол бүгд найрамд Монгол ардаас Монгол улсын түүхэнд бол мөнхөд үлдсэн соёл урлагийн янжил хамрахын буралбаа юм аа.